байцгаана уу? Намайг Л.Саруултөгс гэдэг. Өнөөдөр Эко телевизийн нэг өдөр нэвтрүүлэгт зочноор оролцож байгаадаа баяртай байна. Тэгээд миний хувьд одоо шинэ салон нийтчээд удаагүй байгаа. Тэгээд бас хувийн ажлууд хийгээд хажуугаар нь бас орчуулгын ажлууд хийдэг. Тэгээд энэ орчуулгын ажлын хүрээндээ албан байгууллагуудаа текст тавина. Тэгээд өнөөдөр тийм ажлууд төлөвлөсөн байгаа учраас салонд ороод үсээ янзлуулчаад тэгээд ажилдаа гарья гэж бодож байна. За салонд ороод ирлээ. Өнөөдөр 2 газар лекцтэй байгаа учраас үсээ бас янзлуулчих гэж бодож байна. За тэг манай салонд оръё. Манай салон бас нэгдэд удаагүй эх 7 хоногоос энэ 7 хоногийн 5 дахаас багш нар ирж байгаа Япон багш нар хомсны Япон гэлээр хомсны багш нар за тэгээд сормоос суулгалтын багш нар гэдэг мэргэжлийн багш нар ирж байгаа. Сургалтууд эхлэх гэж байгаа. Салон дээрээ бас нэлээд ажилтаа байгаа бид нар. Өдөр тишээгаа болохоор төв рүү ороод Шангрилад байдаг манай Open Cosmetics-ийн одоо дистрибьютор хийгээд 2 жил гарсан болж байна. Манай компани Японы гоо сайхны бүтээгдэхүүн, арьс арчилгааны бүтээгдэхүүний аль бизнесний дистрибьютор хийдэг. Тэгээд салонд бас тэр бүтээгдэхүүнээ ашигладаг. Салонгүйгээр одоо дэлгүүр болгоод Шангрилагад нэг салбартай зайсан сквер гэх салбартай байдаг. Тэгээ энэ дэлгүүрүүдээрээ бас өнөөдөр таарах ажилтаа байгаа сарын цаар. Тэгээд Шангрилад төв рүү орох тэр далимдаа бас найзтайгаа уулзаад өдрийн хоол идчихэд өдөөс хойш нь бол би лекцтэй байгаа 2 газар. Салоноо танилцуулъя. За ер нь гэдэг ингээд энэ хэсэг нь өсчний хэсэг байгаа. Аль болох нөгөө бүсгүүчүүд их ирж байгаа учраас тог тугтай одоо тийм уур амьсгалыг бүрдүүлэхийг хичээсэн. Халуун дулаан эко орчныг бүрдүүлэх гэж ногоон амьд орнолуудаар эдгээр хийсэн байгаа. Өсчний хэсэг аяшаа бол хүмүүс байгаа. Манай гол сайхны салон маань ажиллаад бол одоо 13 дахь жилдээ болж байгаа. Тэгээд энд бол яг нүүр арьс арчилгаа. За тэгээд арьсны бүх асуудлууд, дээрэс нь биеийн арьс арчилгаа. Энэ аппарат маань бол Японоос орж ирсэн одоо биеийн илүүдл үсийг ургалтыг зогсоох ийм аппарат байгаа. Тэгээд энэ аппарат маань бол одоо 10-аас 12 удаагийн оролтоор хүний бие илүүдл үсийг бүгдийг одоо зогсоодог. Тэгээ манай бүсгүүчүүдийн бас нэг гол асуудал илүүдл ус гэдэг одоо вакс хэрэглэдэг тий. Вакс бол одоо бас хүмүүсийн сонголтоор орчин үед одоо Японд жишээлбэл ер нь бол аюултай тооцогдож байгаа гэж хэлж болно тий. Одоо хүчээр одоо үсийг суулж авч байгаа гэдгээр тодорхой хэмжээнд арьсны гүн цус алдалт явагддаг. За нүхэнгоосноор бохирдол ордог. За тэгээд иймэрхүү буглах мэт ийм одоо байдаг. Тийм учраас энэ аппаратуудыг бас хэрэглэдэг. За арьсныхаа нүүрний гоо сайхны арчилгаан дээр бас такарамбел мод гэдэг Японы аппарат хэрэглэж байгаа манай. Яшаа педикюр хэсэг байгаа. Энд ингээд алах тавтай орчин бүрдүүлэхээр ингэж хийгдсэн. Энд манай өнгөрөн гэд мейкап одоо нэлээ орчин үед бол одоо бүхэл зураг авалтын тэртээ оролцоод байгаа юм ондоо охтод бас манай ажил байдаг. Одоо сайн уу? За энэ охтод бас манайд ингээд ерөнхийдөө ингээд ирсэн зочдтой үйлчлэгчтэй бол тог тухтаа нэг бүх үйлчлэгийг нэг доороос авчихаар ийм л одоо салоныг байгуулахар зорьсон байгаа. Тэгээд энэ 101 тэгээд одоо яг 9 сараас ирнэ жигтрээд ингээд явж байгаа байдалтай байна да.
Нэг давхартаа бол бас бүтээгдэхүүнээ тавьчихдаг. Одоо эндээс үйлчлэгээ авсан бүтээгдэхүүнээ сонирхох юм бол доороос мэргэжлийн зөвлөгөө аваад арьсандаа тохирсон бас арьс арчилгааныхаа бүтээгдэхүүнийг хөдөлж авах гэсэн ийм л дэлгүүртэй салонтой бүх үйлчлэгээ нь багтсан юм салоныг арилуулж нээсэн байна. За салонд ажиллаа ерөнхийдөө дууссан учраас одоо гараад дэлгүүрүүдтэйгээ өдөөс өмнө амжуулаад тойроод явчих гэж бодож байна. Одоо тэгээд эхлээд Zaysan Square ороод Open Cosmetics-ийн бүтээгдэхүүн тавьсан дэлгүүртэйгээ танилцчаад тэгээд Shangri-La ороод тэнцэнээсээ бас банк ороод төвийн ажлыг хэмжүүлчихье гэж бодож байна. Манай салон болохоор Evel Beauty салон гэдээ явж байгаа. Одоо 5 сарын 31-нд энэ он 5 сарын 31-нд байгуулагдаад нэгдээд тэгээ үйлчлүүлэгчтэй хүлээж авч байгаа. Ер нь бол хуучин байсан л да. Гоо сайхныхаа чиглэлээр бол Haba Cosmetics гэл Японы гоо сайхны бүтээгдэхүүн үйлчлэгээнүүдийг бол оруулж ирээд ингээд явж байгаа. Тэгээ энэ салбарыг бол сайн нэгэд удаагүй. Тэгээ эндээ бас энэ Zaysan хавийн үйлчлүүлэгчээ тэстэй бас ойртох зорилготойгоор ингээд нэгдсэн. Тэгээд хуучин бол ганц арьс арчилгаа чиглэлээрээ хийжсэн учраас одоо бас үйлчлүүлэгч маань өсчин байвал зүгээр, хомс байвал зүгээр гэдэг ингээд бас хэлдэг учраас нэг доор ингээд бүгдийг оруулсан байгаа. Тэгээ ер нь аль алин дээр хомсон дээрээ ч гэсэн Япон бүтээгдэхүүнээ хэрэглэж байна. Япон гэлийг бол яг Япон техникээр нь бод гаргах барилыг хүмүүстэй сургаж байна. Тэгээд бас одоо скраб ч гэдэг юм уу те маникюр педикюрт хэрэгэлдэг бүх бүтээгдэхүүнүүдээ бол органик хэлбэрээр одоо аль болох хүний биед арьсанд ачаал өгөхгүй байх үүднээс нь бодолцож саван, скраб, тос, тэгээд хомсны серум гэдгээр бүгдийг бол органик бүтээгдэхүүн сонгосон байгаа манай салон. Гоо сайхны хувьд бол нүрийн арьс арчилгаа бол мэдээж хэрэг бас л одоо манай эрс уур амьсгалд тохирсон. За тэгээд өвөл зөнгөө ер нь хуурай байдаг, дээрээс нь салхитай байдаг. Тэгээ энэ орчинд бол үс хомс гэдэг бол маш их хуурайшдаг, маш их тэжээл хэрэгтэй байдаг. Монгол бүсгүүчүүд бол тэр тусмаа их сайн бүтээгдэхүүн хэрэглэх хэрэгтэй гэж үздэг. Тийм учраас өөрөө ер нь Японд өдр байх үедээ хэрэгжилжсэн, судалж мэдчихсэн гоё тохирох юм байна да. Манайд хэрэглүүлэх гоё юм байна да гэсэн бодсон бүтээгдэхүүнээ ер нь аль сайн гэсэн болгоныг л оруулж ирээд бас хүмүүс таниулах юмсан гэж бодож байгаа л доо. Тэгээд тэр бүтээгдэхүүнүүдээрээ салоны үйлчлэгэнд оруулаад ингэ явдаг. Тэгээд одоо бол яг манай салон дээр бол байгаа бүтээгдэхүүнүүд маань тусаа дэлгүүр болоод ингээд холбогдоо явж байгаа. Тэр нэг дэлгүүр нь байгаа Zaysan Square дээр. Тэгээ энэ дэлгүүр рүүгээ орж үзчихэд сарын эцээр ерөнхийдөө сардаа нэг удаа би нэг тойрчдгийг. Тэгээд үйл ажиллагааг нь хараад танилцчаад тэгээд дараагийнхаа дэлгүүр рүү явъя гэж бодож байна. Zaysan Square-ийн Open-ийн салбар дээр ирчлээ. Манайх энэ Open Cosmetics Монголд орж ирснээс хойш бусад салонуудын 10 хэдэн одоо эмэгтэй гоо сайханчдыг сургасан байдаг. Тэгээд тэр дотроос дан ганц гоо сайханч гэлтгөө бас энэ бүтээгдэхүүн дуртай одоо өөрийн гэсэн бие даж бизнес эрхлэе гэсэн эмэгтэйчүүдийг бас дэмжиж Японд сургалтанд хамруулад бүх зарлалын хариуцаад ингэ явуулсан байдаг. Энд бол манай цосмон гэдэг одоо бизнесмейт маань энэ ийшээ бүтээгдэхүүнийг салбарлуулж энэ дэлгүүрийг нээгсэн байгаа. Энэ бүтээгдэхүүний дэлгүүрийн интерьер энэ бүх зүйл нь бол өөрийнх нь одоо шийдлээр ингэж зохицуулж ингээд манай брендийн салбар болж ингэж гарсан байгаа. Маш амжилттай яаж байгаа.
хоёулаа салбарлаа явъя. 10 жилийн 23 дахь сургуулийг төгссөн. Анх 90 онд эсэж ороод яг тэр үед бол орос хэлний сургалттай сургууль байж байгаа. 90 оноос гадаад хэлний сургалттай болоод тэгээ анхных нь Японы хэлний ангид орж ирсэн. Тэгээ тухайн үед манай ээж хоёр л яг тийм сонголт хийжсэн. Орос хэлнээс гадна Японы хэл, англи хэлний ангиуд нэгдсэн. Тэгээд яг ч юм Японы хэлний ангид орсон. Тэгээд тэрнээс хойш л ер нь Японтой байнга холбоотой яваад байгаа. Маш онсон ч гэж боддог ер нь Японы хэлний ангид ороод Японы хэл сураад японочдтой ингээ хамтраад одоо бас ингээ ажил хийгээ явж байгаа. Тэгээ тэр үедээ яг за аюу жоохон байсан 11 настай 5 дугаар ангид байхад манай тухайн үеийн Японы хэлний багш Японы багш нар ордог байсан л та. Тэгээд Кожи Дэцүү гэдэг манай багш өөрийнхөө Японд одоо нөгөө төрсөн нутаг нь болох Кочикен гэдэг Кочи муж тэр мужид байдаг баг сургуультай манаас 23 дахь сургуулийн холбоод шип болоод тэгээд тэндээс сурагч солилцоо маягийн одоо богино хугацааны тийм солилцоогоор 3 сар явж ирсэн. Японд анх 94 онд талдаа бүр 7 хоног зарцуулаад газраар одоо тухайн үед бол шууд нислэг энэ байхгүй. Тэгээд яг Бээжингээр дайраас ч юм уу солонгосоор дайраас ч юм уу явж болох л байсан баг та. Тэр үедээ бол тэгэл болцоо одоо хүүхдүүдийн тухайн үеийн дөнгөж арилсан нийгэм шилжчихэл манай ээж амарч одоо өөрсдөө ч тэр гадны орн руу очиж үзээгүй байх үедээ би анх паспорт авал тэгэл явж үзчихсэн Японд руу. Тэгээд газраар явхаар ч одоо эндээс Улаанбаатараас Бээжин хүртэл вагоноор яваад Бээжингээс Тэнжин хүртэл автобусаар яваад Тэнжингийн бомбноос Кобе хүртэл усан онгоцоор 3-4 хоног яваад. Тэгээ Кобегасаа тэр Кочи мэж гэдэг рүү бас л одоо автобус ингээл унаа дамжаал ингээл явчихсан санагддгийн. Тэгээд ангийнхаа нэг охинтой анхны одоо илгээлт нь олоод явчихсан. Тэгээ Японд очиод Япон хүүхдүүдтэй нэг сургуульд сураад тэгээ бид хоёрыг бас хоорондоо Японоор монголоор ярьчин хэлээ сурахгүйгээд тус нь салгаад оруулсан. Тэгээд Япон айлд байна, бас цустай байна. Ер нь хоёулаа явсан гэхэд ерөөсөө бараг л ганцаараа байгаа юм шиг монголоор ярих боломжгүйгээр хийж байдаг гэсэндээ жоохон байсан. Одоо бодоход бол 11 настай хүүхэд. Тэгээд тэр хол явна гэхэд бол одоо би бол өөрийнхөө охиныг бол явуулж чадахгүй байх гэж боддог. Тэгээд тэр үед ямар ч явж ирсэн. Тэгээд тэрний дараагаар бол зөндөө олон хүүхдүүд явж ирсэн. Манай сургуулиас солилцооны одоо зам нээгдээд те илүү олон бараг анги талаараа ч юм уу 10 хэдүүлээ энэ явдаг аялал маягаар ингээ явдаг болсон. За би миний хувьд ч гэсэн эргээд дунд сургуульд бас явж ирсэн Японд. За тэгээд ер нь тэгээд Японы хэлнээсээ хэллээрээ ер нь дагнаа явчихж байгаа болохоор их сургуульд ороод би бас энэ Японы засгийн газрын тэтгэлэгт оюутан нар хүлээж авдаг юм шалгалт байд юм байна гэд. Тэгээд шалгалтыг өгж үзсэн. Тэгээд тэндээ тэнцээд тэгээд Японы засгийн газрын тэтгэлэгтэйгээр Японы Чиба мужи их сургуульд солилцсон. Тэгээд эренгүүтээ бас манай ээж юу Японы элчин сайдын яам Монголд байдаг Японы элчин сайдын яамд ажилдаа авах зар зөндөө гарсан байна. Чи нэг өгөөд үзээ гэд. Тэгээд өгөөл ерөөсөө би оюутан болж төгсч ирэл сар болоогүй байж байгаа л тийшээ шалгалтыг өгөөд тэгээд тэнцсэн азтай. Тэгээд шууд жоохон охин шууд Японы элчин сайдын яамны ажилтан болоод ер нь бол би ерөөсөө ажилгүй байж үзээгүй. Ерөөсөө яг ингээл сургуулаа төгсөөл ажилд ороод ингээл залгаал ингээл явчихсан. Тэгээд ер нь тийм байхдаа ч ер нь дуртай, ер нь завгүй байхдаа дуртай. Тэгээд элчин сайдын яамд бол би зөндөө юм сурсан. Ер нь бол ажил дээр гарч иж хүмүүс их юм сурдаг. Тэгээд тэр ч утгаараа их юм сурсан. 10 жил ажилласан. Японы хэлнээс гадна за баг монгол хэлээ сурсан гэж болно. Нот чиг, албан бичиг, орчуулга ер нь бүх зүйлийг сурсан. Тэгээд тэр суурь маань одоо бас ингээд хуваараа ингээд бие дагаад явж явах үед ч гэсэн одоо хобби маягаар ном орчуулад ингээд явах ажил минь их тусал
үздэг, суурь болж үздэг. Тэгээд Японы элч сайдын яамд ерөөсө төгсөж ирээ шууд ороод тэгээд 2003-аас 2013 он хүртэл ажилласан юм байна би. Тэгээд яг 10 дахь жил дээрээ гараад элчингээс гараад шууд өөрийнхөө компани одоо ажилд орсон. Элчинд байх хугацаанд бол компани манайх бол Японд руу залуучуудыг ажиллах хүчин зөөчлөх юм үйл ажиллагаа явуулдаг гэсэн. Тэгээд би яг элчинд энэ ЖИТК-тэй холбоотой Монголоос одоо залуучуудыг дадлагжигч нарыг Японд 3 жилийн хугацаатай жилийн хугацаатаар цалинтай дадлага хийлгэх. Одоо манайхан бол гэрээт ажилтан гэж хэлээс орсон байгаа. Ер нь бол энэ бол ажилтан биш. Япон улс бол хуулиараа одоо ажиллах хүчин гаднаас авдаггүй орон. Тийм учраас яг албан ёсоор зөвшөөрж байгаа хүн бол гэрээт ажилтан гэж хэлэгдээд байгаа. Одоо дадлагжигч ур чадварын дадлагжигчаар болоо гарч одоо Японы өндөр технологи ур чадварыг нь суралцж ирээд одоо тэрийгэ Монголдо эргүүлээд улс орныхоо хөгжих зорилго гэсэн ийм том хөтөлбөр байдаг. Энэ хөтөлбөр дээр яг би Япон элчинд анх орохдоо бол энэ консул хэлтсэнд ороод энэ дээр ажиллаж ирсэн. Тэгээд элчингээс гараад бас яг энэ чиглэлээрээ өөрийнхөө хувийн компанид үйл ажиллагааны явцсан байсан компанид одоо ингээд дундуур нараад ажилласан. Тэгээд одоо бол манайх дадлагжигч гаргаад 11 дахь жилдээ болжээ. Би сүүлийн 5 жил орж ажиллаж байгаа. Тийм маш олон монгол залуучууд одоо явж ийн Японд руу сурж ийн их зөв гэж боддог миний хувьд л. Одоо мэдээж буцаад ирэх хэрэгтэй. Тэнд бол энэ манай явуулж байгаа нэг хөтөлбөр нь бол өөрөө тийм утга учиртай. Эцсийн цэгэнд нутаг буцаж ирээд сурсан юм гаргах хөгжилт нь одоо Монгол улсын хөгжилт нь оруулах гэсэн ийм хөгжиж буй орнуудыг дэмжиж байгаа энэ Японы засгийн газрын хөтөлбөр л дөө. Тэгээ энэ хөтөлбөрт ингээд Монгол залуучуудыг явуулж байгаа маш их баяртай байдаг. Тэгээ ер нь Япон улс ч гэсэн ер нь хөгжлийнхаа төвшөнд тийм ээ энэ өсрөнгөө хөгжлийнхаа төвшөнд бол залуучууд айгүйх гадагшаа сургасан байдаг юм билээ. Америкт руу сургаад тэгээд буцаагаад тэр олж утсан мэдлэгээр нь бас ингээд улс орноо богино хугацаанд их босгож авсан гэж ярьдаг. Тэгээд тэр жутгаараа манайхан бол бас их гадагшаа гарч юм сурах хэрэгтэй. Тэр дундаа бас Япон руу гараад сурах юм бол ер нь монголчуудын хувьд бол сурах юм бас ихтэй гэж би бол өөрөө бас боддог. Тэгээд энэ ажилдаа их туртаа би нэг дэмжиж ажилдаг. За тэгээд компани энэ ажилтаа л ер нь тэгэл явж энэ 2013 оноос хойш одоо хүртэл тэгээд компани маань бас өргөжөөд ингээд гадаад худалдаа гэж бүгд л ингээд Японтой холбогдоод ингээд ерөнхийд нь ингээд өөрөө дунд нь ингээд бацаад явдаг. Ерөнхийдөө бол би өөх талдаа гэж ярьдаг шүү дээ. Одоо өөрөө Японтой ингээд нэлээд удаан холбогдоо явчихсан. Тэгээд тэндхийн сайн мууг нь мэдээд ингээд явцсан юм чинь одоо Японоос бол аль болох сайн юмнуудыг хүмүүстэй хүргээд тэгээд явъя л гэж боддог л та. Тэрүүгээрээ бас нэг хүнд гэлтгүү ер нь бас өгөөд явж байгаа болов гэж бодож байна. Баг гэлтгүү. Нөгөөтэйгэр бол бас яг хоёр орны онцлог ер нь их том л доо ер нь бол тэс өөр хоёр улс. Тэгэхээр ингээд бас тэр хооронд одоо ойлголцол хоёр орны ойлголцол гэж ярьдаг те. Ойлголцолд одоо ойлгуулах тийм л үүргийг бас нэг талаар өөртөө хүлээдэг. Тэгэхгүй бол бас одоо наад зах нь ингээл монгол залуучууд Японд очлоо гэхэд хогоо ялгаж амьдрахад те хогоо ялгахаас ихсүүлэл ингээл бүх юмнууд ингээд ялгаа гарч ирдэг байхгүй. Тэгээд тэр болгоны чинь бас ойлгуулж таниулах жиж явуулна. Тэнцээ очиод бас үл ойлголцол үүсээд манайхан бас нэр хүндээ гутааж болохгүй бусад орны залуучуудтай хамт явж байхад тэгэл ингээл иймэрхүү бас нарийн ажиллагаа бас айгүйх ордог энэ ажилд. Хамгийн сүүлд чинь би компани талаарх удирдлагын талаарх тийм нэг Япон ном сая наашаа онгоцонд ирэхдээ уншсан. Онгоцонд ер нь би им жижиг
баримтат бүтээлүүд. Тийм цаг хэмнээд бас өөр хэрэгтэй юмуд уншдаг. Тэрийг уншсан байна. 2016 оны 12 сард миний анхны орчуулгын ном гарсан. Амьдралыг өөрчлөх эмх зэгц ба түүний гайхамшигт ичэд гээд Мэри Кондо гэж Япон зохиогч эмэгтэй юм ном байгаа. Тэгээд энэ номыг бол би бас л наашаа онгоцонд явж байгаа л уншаал тэгэл маш гоё санагдчихсэн. Ер нь хүмүүсийн анзаараагүй ямар гоё сэдв бэ. Тэгэд хүн болгон хэрэгжүүлж болохоор тэг ямар хүн болгонд хэрэгтэй юм бэ. Заавал ийм ажил хийдэг ийм хүнд хэрэггүй гэх юм байхгүй. Ерөөсө хүн болгонд хэрэгтэй. Тэгээ энийг ингээд өөрөө уншичаад өөр дээр хэрэгжүүлээд тэг онгоцонд явж ирснийг хэлэхөө ерөөсөө уншаад дундаас нь л баг өөрөө очиж тэр юм азэгцлээл янзлалдаг эрийнхаа шүүгээс аваа янзлмар санагдчихсэн. Тэгж их гоё сэтгэл төрүүлдэг ном л доо. Тэгээд энэ хүн болгонд хилээд өгөх юмсан ингэдгийм байж тээ би ингээд янзлчлаа. Тэгэхээр ийм гоё байдаг юм өөрчлөлт орд юм байна гэд хилээд өгөх юмсан гэл тэгж бодогдохоор санагдчихсан. Тэгээд тухайн үедээ бол бас яг өөрөө ном хэлбэрээр нь дэлхийд ер нь гараад аявих бестселлер болсон. Дэлхийн одоо ямар ч оронд хөгжил хамаарахгүй тэгээд одоо ямар ч одоо хөгжлийн төвшин нийгмийн байдал юу ч хамаарахгүйгээр одоо гарсан орон болгонд бол одоо бестселлер болж байгаа юм ном л та. Уншсан хүн болгонд хүлээн зөвшөөрөгдөж байгаа. Тэр энэ номыг Монголд бас орчуулад өргөл бас яах бол гэж бодсон. Тийм тэгээд энэ дээр бол Монсодер компани хэвлэлийн газрын зохиогч эрхтэйгээр ингэж хүмүүс төрсэн байгаа. 2016 оны 12 сард гараад гарсан даруйда ерөөсө борлуулалтаараа тэргүүлээд ингээд явж байгаа. Дараагийн номоо бол сая энэ оны хэдэн бэ 8 сар тийм үү гарсан санагдчихэв. Гараад удааг байгаа. Тэгээд ХХК-ийн зөвлөгөө гэдэг юм ном ба. Энэ ном маань бол Jennifer L. Scott гэдэг Америк зохиогч эмэгтэй ном ба. Хоёр номын хувьд бол нэг нь эмэгтэй, хоёулаа эмэгтэй зохиогчд, нэг нь Япон, нэг нь Америк. Бичлэлтийн өнгө аяс ерөөс бүх юм тэс өөр. Гэхдээ утга санаа бол нэг хэсэг дээр огтлцдаг. Тэр нь бол минимал амьдралын хэм маяг. Ер нь энгийн цомхон амьдрах энэ тал нь одоо энэ байдал нь одоо юугаараа давуу талтай байдгийг. Ер нь орчин үед ялангуяа энэ их хөгжилтэй орнууд энэ хурдтай хөгжиж байгаа энэ нийгэмд те минимал байх нь хамгийн одоо ухаалаг сонголт юм аа гэдэг тал дээр бол санал нэгтэй номын утга санаа нэгддэг. Тэгээд яг Мэри Кондогийн номыг бол харьцангуй гадаад орнуудад гарчихсан учраас англи хэл дээр бол Японоос ч илүү олон хувь хөвлөгдөж гарсан байт юм билээ. Тэгээд манайхан бас уншчихсан болов ер нь хүмүүс ер нь мэддэг болов уу гэж бодоод жоо хацарч харж байгаа учраас бодчихсон боловч англи хэл дээр ч Японы хэл дээр ч уншсан хүмүүс бас монгол хэл дээр уншия гэж аюух гаднаас агтдаг байсан. За тэгэл ер нь бол сайн хөрсөн монголчууд манайханд сайн хөрсөн. Тэгээд эхний ээлжинд эмх зэгцтэй байдал, эмх зэгцэж юу юм гэдэг ойлголтоо авсны дараагийн шатанд бол одоо эмх зэгцтэй хүн, зэгцтэй хооллыг, зэгцтэй овцлыг, зэгцтэй одоо бие авч явъя, ажил байдлаач зэгцтэй төлөвлөеч гэдэг юм уу те. Энэ тал руугаа илүү хүү хөний хөгжил тал руугаа илүү хандсан ном нь шиг хатагтай зөвлөгөө л дөө. Тэгээ хатагтай зөвлөгөө гэдэг ингээд бас эмгтээчүүд зориулсан ном юм шиг сонсогдож магадгүй боловч яг эмгтээчүүд бол тэр тусмаа унших хэрэгтэй. Яванда ер нь бол ерөөс бүхэл хүмүүс зориулсан. Ер нь эд чүтгэхгүй те материаллык зүйлд одоо хошуурахгүйгээр ингэж амьдрах нь бол амьдралын аз жаргал юм аа гэдгийг л одоо ойлгуулсан юм гоё ном байгаа. Тэгээд аль болох жижигхэн баримтат бүтээлүүд учраас манай уншигчид маань бас аль болох уншаад ажлынхаа цаг заваар уншаад амьдралдаа жоохон ч гэсэн тусгаасай гэж хүсэж байгаа. Шангрила дээр бид тэд ирж байна. Шангрилагийн энэ Open Cosmetics-ийн салбар маань нэгдээд чим 2 жил болж байгаа хаа бас эхний дэлгүүрээ нээгээд удалгүй ийшээгээ салбарлуулж гарсан. Түрүүний Зайсан Square-ыг бодоход бол харьцуулахад бол яг юугаараа өөр вэ гэвэл энэ бол яг манай компани өөрөө эрхэлж ажилладаг салбар байгаа.
Тэгээ энэ дээр манай ОП-ны сурагч багш нар гоо сайхны зөвлөхүүд бас улиралтай нэг ирдэг. Тэгээд үйлчлэгчтэй зөвлөгөө өгдөг. Тэгээ энэ зөвлөгөө өдөр өгөхдөө бол салоноос илүү энэ олон хүнтэй моол бас салбартай байгаа. Тэндээ янз бүрийн ивент арга хэмжээний зохион байгуулад илүү олон хүнийг хамарсан юм арга хэмжээ зохион байгуулах эрх зүйтэй гэж үзээд эндээ ихэнх одоо арга хэмжээний зохион байгуулдаг. Шангрилагийн 1-2 дугаар давхруудад үнэгүй арьс онцлогоо, бүтээгдэхүүн танилцуулга гэдэг ингээд бас аль болох нөгөө заавал манай хэрэглэгч гэлтгүү ер нь энэ моолоор үйлчлүүлж байгаа үйлчлүүлэгч зориулсан тийм арьс арчилгааны мэдлэг өгөхөр тийм үү сургалт зөвлөгөө арга хэмжээнүүдийг энд зохион байгуулдаг байгаа. Тэгээ энэ салбартаа ороод бас танилцуулчих гэж бодож байна. Одоо 20 дахьт нь Beauty Avenue байдаг. Тэнд манай ОП-ны тасаг байгаа. Тийшээ ороод бүгдээрээ үзчихье. Тэгээд эндээ бас банк ороод хоол идээд энэ хаваараа бүгдийг амжуулнаа. Өдөөс хойш лекцтэй учраас ОП-ныхаа тасаг дээр ирчлээ. За энэ дээр бол манайх энэ салбар дээр арьс онцлогоог үнэгүй явуулдаг байгаа. Иймэрхүү байдлаар одоо яг үйлчлэгч 2-3 минут дөрвөн хугацаанд арьсыг онцлоод ийм тестрүүд байдаг. Одоо арьсны чийг нь хэмжих. Энэ чийг нь хэмжээд эндээсээ чигийн төвшин ямар байна энийг харж агаад тохирох бүтээгдэхүүнээ ингээд сонгож тестлж үзээд тэгээд ингэ хэрэглэх боломжийг олгож байгаа. За энэ ч бас манайхын wood lamp гэдэг бас арьс онцлогооны бүтээгдэхүүний төхөөрөмжөд тавьсан байдаг. Энэ ч онцлуулж болно. За тэгээд арьсныхаа онцлог тохирсон байдлаар тийм ээ бүх бүтээгдэхүүнүүд маань ингээ коморо байж байгаа. За тэгээд манай энэ салбараар бас хүндлэлбэг арьсаа онцлуулж Японы технологиор арьсаа онцлуулаад бүтээгдэхүүнийг сонгож аваарай бүсгүүчүүдээ. Тэгээд одоо энэ дэрснийх өдөр манай хоёр найз ойрхон ажилладаг хоёр найзаа дуудсан байгаа. Амжираад өдрийн цайнаараа хоёр найзтайгаа уулзчихна. За тэгээд цайнд орцгоё. Hello. Эцэрсэн. Энд чинь гоё газар юм шүү. Ани юу юм гоё. Шабу юм уу те? Хоолтын хувьд гэвэл ер нь аль болох эрүүл зөв хооллохыг хичээдэг. Эрүүл хоолт гэдэг нь бол тэнцвэртэй хоолт те. Одоо нөгөө миний сая сүүлд орчуулсан ХХК-ийн зөвлөгөө номон дээр бол бас яг хоолтыг маш гоё тайлбарлсан байдаг л та. Бид нар ер нь яах гэж хоол иддэг юм бэ? Одоо биеийн жингээ байнга барих гэж хооллох хэрэгтэй юм уу? Мэ одоо ямар зорилгоор ер нь хоол иддэг вэ гэдэг зэг дээрээ буцаад авчиж бодож үзэх хэрэгтэй гэж тий. Тэгээд мэдээж одоо эрүүл байх гэж, эрүүл сарвал байх гэж хоол идж байгаа болвол аль сайн, биеийн сайн, тэнцвэртэй ийм хоолыг сонгох хэрэгтэй. Тэгээ бас хоол гэдэг маань өөрөө амьдралын бас нэг салшгүй хэсэг, аз жаргалтай хоол амтны одоо таашаал аавна гэдэг бол бас л нэг хүний амьдралын аз жаргалтай хэсэг учраас энийг бас мартаж болохгүй. Байнга биеийн жиндээ анхаарч, байнга сөрөг бодолтой бас хоол идэхгүй байвал зүгээр гэдэг тэмдгүү гой зөвлөгөөнүүд байгаа л та ном дээр. Та ирж гэсэн одоо явна үү? За бай. Одоо энэ нөгөө амьдралыг өөрчлөх эмх зэгц ба түүний гайхамшигт ид шид ном гараад, орчуулгадж гараад тий. Олонд хүрсний дараа би орчуулгын ном гаргаад за орчуулагчийн ажлаар хийгээ дууслаа гэж боттол энэ ном маань ер нь их олон хүнтэй л очруулж байгаа л та намайг. Тэгээд дандаа сайн сайхан зүйл рүү хөтлөж байгаа. Одоо ингээд бас олон хүмүүсийн өмнө
энэ орчуулгын явцад сурч мэдсээд энэ чиглэлийг гэх юм уу те ийм хэцэгц дотроо ингээд ярих боломж олгосон. Ерөөсөө эхлээл надад албан байгууллагууд их хандсан. Хов хүмүүсээс илүү албан байгууллага тэр дундаа одоо эрдэнэт үйлдвэр хамгийн дөрөвд хандаж одоо яг одоо үйлдвэрлэлийн үйлдвэрийн ажилчдад үйлдвэрлэлийг орчиндох юм хэцэгц тэр 5S Kaizen гэл тэр Япон юмнуудыг ерөнхийдөө нэвтрүүлсэн байгаа. Тэгээд юм хэцэгц талаас нь бас их завья гэх. Ингээд лекц тавьдаг болол явж байгаа. Тэгээ одоо тэгээ сураад явж байна. Тэгээд голцоо бол яг байгууллагууд дээр бол яг саяны хэлсэн шиг байгууллагын эмхцэгцтэй ажлын байрны ажлыг багаж хэрэгслэлийн эмхцэгц. За тэгээд ажлууд болгон өөр онцлогтой учраас бичиг баримтын одоо ажлын ширээ, ажлын шүүгээс ав ямар байх хэвтэй. Тэр нь яаж ажлын бүтээмжтэй холбогддгийг. За тэгээд тэр байгууллага өөрөө одоо эмхцэгцтэй орчинд байхад хүн нэг бүр нэмэгцтэй дор бүрнэ байхад үйл ажиллагаа нь яаж өвжөндөө болохыг гэдэг юм те. Ингээл иймэрхүү талаас нь байгууллагууд дээр л тавьдаг. Бас янз бүрийн тийм холбоонууд эмэгтэйчүүдийн одоо ээжүүдийн групп гэдэг юм те. Эсвэл одоо даа эмэгтэйчүүд цуглаж байгаа юм гоо сахны янз бүрийн арга хэмжээнүүд дээр бас тавиач гэж яадаг. Би бол лекцүүдийг аль болох алгасахгүй ер нь л боломжтой байвал очиод ингээд араас нь аруулаад юу цагийн тохируулаад ингээд аль болох очиж ярихыг хүсэж хичээдэг. Тэгээ угаасаа ер нь бол маш хэрэгтэй зүйл учраас тэнд одоо нэг 5 хүн байсан ч 10 хүн байсан ч ялгаагүй ус яриад хүмүүс хүргээд явчихсан гэж боддог. Тэгээд ер нь бол ажлынхаа цаг цагаар тийм лекцтэй ажиллаад баг одоо тэгэл үндсэн ажилтаа зэрэгцээл явж байгаа дөө. Энд болохоор манайх одоо нэг урд чадварын дадлагжигч гэж ярьдаг. 35-аас доош насны залуучуудыг Монголд дадлагжуулах 1-3 жилээр за тэгээд тэр цалинтай дадлал гэсэн үг юм да одоо. Очиж цалинжин Японд одоо ихэнхдээ үйлдвэр барилга зэрэг газруудад ажилладаг. Тэгээд энэ бол албан ёсоор бол зөрчлүүлээд явуулдаг энэ компанийн эрхтэй байгууллагын нэг байгаа манайх. За эндээ бас явж байгаа залуучуудаа сургалт явуулна. За Японд очиод ямар шүү байдгийг, ажил байдал нь ямар байх хэрэгтэй юм. За хувь хүнийхээ хувьд бас ямар байх хэрэгтэй хариуцлагатай одоо цаг барьдаг ч гэдэг юм уу те. Энэ японочдын ер нь ажлын арга барил ийм байдаг. Энийгээ бол монголчууд бид нар бол ирээд ажил дээрээ энэ талаас нь бас өөртөө бас сурвал зүгээр шүү ч гэдэг юм. Тэгээ хэлнээс гадна бол тэр талын зөвлөгөө сургалтуудыг оруулдаг. Тэр зарим хичээлүүдийг би бас өөрөө ордог. Одоо бол манай дээр бүртгэлтэй бол маш олон хүн байдаг юм аа. Тэндээсээ одоо яг сурж байгаа дараагийн ээлжинд Японд дадлагчдаар сонгогдох магадлалтай бол нэг 30 гаруй залуучууд байгаа. 3 анги болоод ээлжил болоо явдаг. Миний бодлоор яг манай залуучууд бол одоо ялангуяа гадагшаа гаргаж байгаа ажил би хийж байгаа учраас гадагшаа гараад бусад орны залуучуудтай ингээ харьцуулахад хамаагүй одоо юу өндөртэй л дөө одоо толгоос ирэг хурдан юм цээждэг, ажлаа хурдан гаршаад авчдаг, хил усын ч гэсэн айгу хурдан сурчдаг. Тэр талаараа бол яалтчгүй давуу тал байдаг. Гэхдээ тэрийг маш жижигхэн одоо зүйлүүдээр унгааж идэг, гутааж идэг. Тэр нь юу вэ гэхээр одоо наад захын дүрм журм гэх юм уу те нэг байх ёстой зүйлүүдийн юм ерөөсө хаягдсан байдаг талдаа. Одоо ялангуяа хотын соёл гэж бас ингээл айгүйх яригддаг болсон айгүй зөв гэж боддог. Яг тэр шиг л одоо ажил дээрч вэ. За гадагшаа гараад гадаад орныхонтой харьцахтаач вэ. Тэгэл наад захын нөгөө
хүмүүсийн мөрддөг дүрм журам ядаж нэг ажлын цагаас хоцрохгүй байх ч байдаг юм уу? Ажлын цагаас хоцрохгүй байна гэдэг маань юуны тулд хоцрохгүй байхын тэр хүчээр хүн ир гэсэн учраас одоо тэгж хүчээр ирэх хэрэгтэй юм уу? Эсвэл одоо яг ажлын цагтаа би өөр ашигтай ажиллая гэж бодож байгаа учраас 9-д эхлэх ажилд одоо 8 цаг 40 минутад ирээд өөрийгөө бэлтжээд 9 гэхэд яг өөрөө орох хэрэгтэй ч гэдэг юм те. Ажлын цаг барих тухайд гэхэд л эн чинь бас өөр ойлголтууд байгаа байхгүй те. Цаг барихын тулд тэр ойлголтууд нь байх хэрэгтэй. Ингээл бодохоор бол их жижигхэн юмнууд дээр алдаад байдаг. Тэрнээсээ болоод юу яадаг? Өөрийнхөө нөгөө чадваруудыг бас үнэлүүлж чаддаггүй гадныхын донд орохоор тэр талынх нь зүйлүүдийг аягүй анхааруулж хийдгийг хичээдэг. Одоо сургалтын дээрээ. За манайхан тэгээд сэтгэл хөдлөлттэй шүү. Манай монгол залуучууд их сэтгэл гаргаж ажиллаад дараа нь тэрийг нь харсангүй тоосонгүй гэж одоо гомддог ч байдаг юм уу те. Ер нь ажил бол ажил байдаг. Ажлын цагаар бол ажиллана. Ажлын бус цагаар бол өөртөө зориулна. Одоо тэр юмаа бол мөрддөг хэрэгтэй. Одоо жишээлбэл манай явуулсан залуучууд бол ажлын цаг, амралтын цагаараа ажиллаад те одоо өөрөө сэтгэл гаргаад сэтгэл сайтай штэ манайхан ч. Тэгээ сэтгэл гаргаад амралтын цагаараа өөртлөө ажиллацдаг. Гэтэл нөгөөх нь сарын эцэс цалин дээр нь бодогддгүү байдаг юм уу те. Тэгээд тэрэнд нь одоо гомддог ч байдаг юм. Гэтэл ажил олгогч бол тэр хүнийг бол ажлын цагаараа юм амжихгүй болохоор амралтын цагаараа хийж байгаа юм байна л гэж хардаг жиш байдаг юм уу те. Жишээний ийм нөгөө дими ингэж бас нэг юу яасан одоо димиг их наашаа одоо тэр нэг ажлын нэг арга зүй юунууд нь байхгүй юм шиг байгаа юм л та. Тэр болгоныг бас ингээд ойлгуулж хэлж өгөхийг хичээдэг. Тэгээ тэр тал дээр ер нь манайхан засчих юм бол зүгээр одоо тэр арга байрал мөрддөг зүйлс дүрм журам ядаж орж ирээд мэдтэй уустай байх энэ ч одоо уг нь бол гадны юм биш үү манайхантэй монголчууд чинь мэд устай күнтэй харьцдаг гэл ингээл энэ болгон ч одоо баг ингээл орчин үеийн хүмүүс баг байцсан штэ тэгэл тэр болгоныг л одоо за хичээгээд тийм байгаарэ ийм байгаарэ гадныхантайгаа ингэж харьцаарай дарга нартайгаа ингэж харьцаарай бити дураараа шийдвэр гаргаарай манайхан бас аюу их дураараа шийдвэр гаргах дуртай хүнээс асуухасаа нэрлэгдэг тэгээд энэ минь байдлуудаа бол бүгдийн засаарай тэгэл одоо хүнээс асууж мэдэж авсан чинь одоо эргээд чамааг хамгаалах юм те эргээд ямар нэгэн асуудал үүсгэхэд би одоо ингэж даргаасаа асуусан гэсэн гээд заавал ийм хариуцлагатай байгаарай ч гэдэг юм уу тэгэл ер нь бол Японд гэлэхгүй одоо дэлхийн бүхэл оронд гараад ажиллахад ялгаагүй адилхан шүү дээ ер нь адилхан стандарт шүү дээ тэр Монгол ч гэсэн одоо яванда тэгэл бүх газар л тийм болно гэж үзэж байна тэр талынх нь тал дээр манай залуучууд анхаарал явах юм бол бусад тал дээрээ бол хэл ус сурах за ажиллаа ойлгох чадвар аюу толгоос хэрэг аюу хурдан штэ мундаг чадвартай. За нийслэлийн шүүхтэр ирчихсэн. Одоо эндээ лекцээ тавьдаа одоо лекцээ бэлдээд ороод жоохон бэлдэх цаг байгаад бэлдчихэд тэгэл лекцээ тавья гэж бодож байна. За лекцээ уншиж гараад ирлээ өнөөдөр ажил маань ингээд дуусч байна. Тэгээд энэ нийслэлийн шүүхтэр бол бас онцгой объект учраас сатрын орж бичлэг хийхэд зөвшөөрсөнгүй. Ямар ч байсан лекц маань амжилттай боллоо 100 гаруй хүмүүс хүрэлцэн ирсэн байна. Тэгээд өнөөдрийн энэ өдрийг надтай хамт өнгөрүүлсэн та бүхэндээ маш их баярлалаа. Баяртай.